Тэгээ өнгөрсөн 4 жилийн хугацаанд манай намын бүлэг нийт 126 давхарлсан байна. Давхарлсан доогоор нэг 300-аар асуудал, 327 асуудал авч хэлсэн байна. За Монгол Улсын их хурл өнгөрсөн 4 жилийн хугацаанд 2000 орчим хууль шийдвэрийг гаргасан байна. 2000 орчим. За энийг одоо манай бүлэг хэлэлцэж гол ачааллыг нуруунд дээр авч явж ингэж одоо шийдсэн 2000 орчим хуулийг. За мэдээж олон хуулиуд бий. Үндсэн хуулийн өөрчлөлтөөс эхлээд улс төрийн намын хууль, за боловсролын багц хууль, эрүүл мэндийн багц хууль, мэдээлэл технологи, захим хөгжлийн багц хууль, за баялагын сангийн хууль, эдийн засгийн олон хуулиуд гэдэг ингээ ярил маш олон хуулиудыг 2000 орчим хуулиудыг хэлж шийдвэрлэсэн. За энд манай намын бүлэг гол хөрөг гүйцэтгсэн. За хоёр зүйл дээр хэлмээр байгаа юм. Бид хамгийн гол нь энэ 4 жилд эв нэгдэлтэй байсан. Бас хариуцлагатай байсан. Энэний үр дүн гэж ингэж үзэж байгаа. Та бүхэн мэдж байгаа энэ парламентээс эхлээд бүх одоо юм хурууны хийгээд явдаг болсон. Сая нэг сүүлдээ сонгуул эхлэхийн өмнөхөн нэг хөдөө орон нутагт яваад жаахан ирж жаахан саацсныг стоцвол 4 жилийн хугацаанд парламентын чуулгыг цагтаа хэлж ирсэн. Байнга хороо цагтаа хэлж ирсэн. Ийм л одоо хариуцлагатай 4 жил болж өнгөрсөн байна гэж одоо манай намын бүлэг бас ажлаа сая тайлгнаж ярилцлаа.